өөр амьсгалын өөрчлөлттэй тэмцэхэд хүүхдүүдийн оролцоо нэмэгдэж байна. Тодорхойлбол Монгол улсын зүүн хязгаарт орших Хинтээ аймгийн Дадал сумын Ногоорл эко клубын сурагчид байгалийн нөөц баялагын зохистой ажиллах чиглэлээр амжилттай ажиллаж байгаа нь олонний талархлыг хүлээгээд байна. Тэгээ бидний хийсэн ажил гэх юм бол цагаан зэрийг хамгаалах, хунцаас татгалзах, гэлгэр утнаас татгалзах, хаягдал батареа цуглуулах, мөн их дэлхийн цаг ингэж тасралтгүй хийж яваа. Харин 2019 онд бид бүгдээрээ хүмүүсийн идэт хаягдаг ясыг мод болгоод үзье. Хүмүүс ягаад заавал энэ мод болдог зүйлийг ингэж хаях ёстой гэдэг санааг хүүхдүүд өөрсдөө гаргасны үндсэндээр сургуулийнхаа хүүхдүүдээс 2.2 кг үр тааж өдгөө 530 ширхэг мойлны монстай болчихсон байна. Мөн цаашдаа дан ганц 530 ширхэг бос мойлны төгөлтөө олох зорилготой бид хичээж байгаа. Та бүхэн гээд модны ард тусын юу юм бэ гэж гайхаж магадгүй. Мод нь мод дагаж ус дагаж амьдрал гэдэг үг байдаг шиг мод нь өөрхөн үндсэнд мөх сэрдэг агуулдаг. Мөн өдөрт 180 литр хүчил төрөгч буюу ганцхан мод өдөрт 2 хүний амьсгалах агаарыг хангадаг юм ичтэй юм аа. Хүн болгон цаашдаа ингэж модоо тарьж модоо ургуулж бүгдээрээ энийг ингэж өргөжүүлээсэй гэж хүсэж байна. Мөнхөн чамда баярлалаа. Энийг хэрэгжүүлсэн олон даваа талтай. Байгаль дэрэг дамт буурч өөр амьсгалын өөрчлөлтийн эсрэг хувь нэмрээ оруулна. Сурчид байгалийн баялагыг зөв зохистой ашиглан дадалт суралцах болно. Үрээ сайтар цэвэрлж аваад хатаагаад жинл 1000 үрээ тоолж аваад жинлэнэ. Энд бол ингээд 1000 ширхэг үр ингээд савлагдсан 68 грамм үр байгаа. Гэт хадгалаад хавар үнийгээ тарина. За манай эко клуб нь 2019 оноос хойш мойлгон чамда баярлалаа энийг амжилттай зохион байгуулж ирсэн. Саяхан 2022 оны 6 сарын 22-23-ны өдрүүдэд цэслэн цогцолтой болж 4 сум нэгдэн мойлгон чамда баярлалаа энийгээ бид нар сурчилсан байгаа. Төний үр дүнд хүүхдүүд яаж мойл тарих уу, яаж мойлны монсоо зөв ашиглах уу, яаж хоггүй жимснийхаа үрийг мод болгохгүй гэж туршлага судалсан байгаа. Ногоор эко клубын сурагчид Монгол улсын ерөнхийлөгч хүрэлц үгийн санаачлагаар 2022 оны 8-р сард Улаанбаатар хотод зохион байгуулагдсан өөр амьсгалын өөрчлөлт ба хүүхэд залуучууд чуулганд оролцсноор тэрбум мод тарих үндэсний хөдөлгөөний хүрээнд хүүхдүүдэд үрээр монс тарих аргыг түгээсэн. Тэр хурамндаа одоо ирээдүйд хийх ажил маань бол мойлны төгөлтэй болъё гэсэн зорилготой байгаа. За би одоо хөлдөөсөн мойлныхоо үрийг эслэх гэж байна. За яагаад мойлныхоо үрийг хөлдөөж байгаа вэ гэхээр мойлны үр маань хөлдөхөөрөө арай илүү хаархан илүү байдаг. За энэ болохоор би хөлдөөсөн 68 грамм 1000 ширхэг үрээ ингэж хэлсэн байна. Одоо энэ нойтын хэлсэндээ хийж ингээд булаад ингээд манай суулгац нь бэлэн боллоо. Хүүхдүүд маань мойлхон чамда баярлалаа буюу мойлны үрийг үрээр мод тарих аяныг 3 дахь жилдээ зохион байгуулж байгаа. За мөн байгаль хамгаалах олон талт үйл ажиллагааг хүүхдүүд маань зохион байгуулсан. За ингэсний үр дүнд ямар үр дүнд хүрсэн бэ гэхээр хүүхдүүд өөрсдөө хийж, өөрсдөө үрээ ургуулж, өөрсдөө арчилж, өөрсдөө үр дүнгийн мэдэрснээр шинжлэх ухааны арга буюу бодгалын өндрийг хэмжих, мөн бодгол хоорондын зайг хэмжих, за мөн модны суулгацыг хэрхэн хизээ яаж услах, арчлах арга зүйд өөрсдөө ингээд суралцж байгаа. За одоо болохоор би энд ийм хөрс бэлдсэн байгаа. Бид ингээ 2 настай ийм монс өөртөөхөө тарьсан энэ 2 настай монсыг суулгах гэж байгаа маа. За яагаад ингээд уутаар боосон байгаа вэ гэх юм бол энэ маань дотроо ингээд үндэстэйгээ тэгээ суулгахныхаа нөгөө нэг хөрстэйгөө байгаа. За энэ салхиа хууж болохгүй бол ингэж байгаа. За одоо гээд хөрсөн. Хөрсөндөө 2 настай монсоо суулгая. Манай дэлхийн байгаль хамгаалалт сангийн Монгол дахь хөтөлбөрийн газар нь нийт 52 эко клубын 1600 орчим сурагчтай хамтарч ажилладаг эко клубын хүүхдүүдийн санал санаачлагыг дэмжиж ажилладаг байгаа. Мойлхон чамд баярлалаа. Аян бол Ногоон Арал эко клубын хүүхдүүдийн санал санаачлаг юм аа. Энэ аяны хүрээнд хүүхдүүд хаягдл болсон мойлны ясаар одоо мод ургуулах дадалт хөвшөлт суралцахаас гадна байгальд үзүүлж байгаа хүний сөрөг нөлөөллийг бууруулах уур амьсгалын өөрчлөлтөд одоо хүүхдүүдийн оролцоог нэмэгдүүлж байгаа сайхан ажил байна гэж бид нараас дэмжиж ажилладаг байгаа. Мойлхон чамд баярлалаа. Аяны хэрэгжүүлсэн олон даваа талтай. Байгальд ирэх дарамт буурч уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг хувь нэмрээ оруулж байна. Хүүхдүүд